Манай улс олборлолтоос боловсруулалтанд халамжаас хөдөлмөрт, импортоос экспортод шилжих санаачлалыг гаргаж, үндэсний аюулгүй байдлыг хангах мал аж ахуй, газар тариалангийн салбарыг эрчимжүүлэх зорилгыг тавьж байна. За, энэ хүрээнд хүнсний бүтээгдэхүүнийн дотооддоо үйлдвэрлэж экспортлогч орон болох алхмуудан тодорхойлсон. За, харин хэрэгжүүлэхийн тулд шинжилгээ ухаанд суурилсан, эрдэмтдийн боловсруулсан шилдэг технологи, мэдлэгт суурилах учиртай Монгол улсын ерөнхийлөгч онцолсон байна. Үндэсний хэмжээний төсөл хөтөлбөрүүд шинжлэх ухаанд суурилсан мэрэгжлийн байгууллагын оролцоо салбарын эрдэмтдийн судалгааны үр дүнд тулгуурлах учиртайг төрийн тэргүүн тэмдэглэлээ. Тодруулбал хүнсний хангамжаа сайжруулахын тулд хөрсөө хамгаалах ёстой. Иймээс хүнсний хангамж аюулгүй байдал, тэр бүм мод, за эрүүл Монгол хүн үндэсний хөдөлгөөн хөтөлбөрүүд нь хоорондоо уялдаа холбоотой. Энэ зорилтууд үр дүнд хүрч байж, Монгол улс тогтвортой хөгжиж, иргэдийн амьдралын чанар дээшилж, цаашлаад үндэсний аюулгүй байдал хангагдана гэдгийг Монгол улсын ерөнхийлөгч онцоллоо. Хүн амын хүнсний ногоор дэлхийн дөрвөн удирдлагын турш тогтвортой хангах хөдөлмжийн зогсвар зорилны аж ахуйг нэмэгдүүлэх шаардлагатай. Бидний 50 га газар 300 тэрбум төгрөг хэрэгтэй байна. Энэ ажлыг хийх. Энийг Монгол төр гаргах. Ингээд бид нар ард түмнийхээ хүнсийг хангаж эхэлнэ. Жишээлбэл зөвхөн хөдөлмжийн ажилгүй явж. Хүнсний эрдэмтдийнх судалгааны хөрөнгөнд байгуулах асуудлыг бодож шийдвэрлэх зэрэг олон асуудлууд байгааг та бүхэн бүгд мэдж байгаа. Энэ бүхнийг бид шийдвэрлэхийн тулд өнөөдрөөс эхлээд хамтдаа ажиллацгаая. Хөдөө аж ахуй, газар тариалангийн салбарын эрдэмтэд өнгөрсөн хугацаанд үр тарианы ургамлын 20 гаруй сорт, тос тэжээл бусад төрлийн ургамлын 40 гаруй сортыг шинээр бий болгон нутгшуулжээ. Тухайлбал дархан 144-р сортыг 10 гаруй жилийн судалгааны үр дүнд гаргаж авсан. Өнөөдөр газар тариалангийн салбарын хөгжилд энэ сорт ихээхэн хувь нэмэр оруулсан гэдгийг хэлж байна. Өнөөдөр яг энэ үр шимийг гаргахад бид нэр 4-5 тэрбум төгрөг зарсан мөртлөө эргээд өнөөдөр одоо ингэ дархан 144-р сорт маань Монголын газар тариалангийн нийт 40 орчим хувь тариаж байгаа инновацийн чухал шимэгдэл. Энэ данцхан сортыг бид нар үүсгэж чадсанараа Монголын газар тариалангийн өсөлтөх чадварыг 3 дахин нэмгэж чадж байгаа ийм бодлого үр дүнгүй байна. Ийм байдлаар хүнс хөдөө аж ахуйн салбарт инновац нэвтрүүлснээр хүнсний аюулгүй байдал хангамжийн асуудал сайжирна гэж харж байна. Яаж тарих, ямар технологи нутгшуулах, хэрхэн эцсийн бүтээгдэхүүн болгох, за хадгалах, түгээх гээд одоо тулгамдж байгаа асуудлыг тогтолцоогоор нь авч үзэх шаардлага байгааг зөвлөгөөнд оролцогчид дуулгалаа. Бид нар бол пестицидийн хэрэглийг бууруулахар урмал хамгаалах биологийн бэлтгэмлүүдийг эрдэмтдийн технологиуд нэлээд гарцсан байгаа. За, эдгээр технологиуд гараад дах хэмжээний бүтээгдэхүүнүүд ингээд бүр дүнтэй тогтоогдчихад байхад хамгийн гол нь энийг үйлдвэрлэл нэвтрүүлэх юм тогтолцоо нь бол бараг байхгүй байгаа юм байна. Шинэ сортуудын элит үрийг зохион байгуулалтаар улсын хэмжээнд үйлдвэрлэх төр бүтэц зохион байгуулалт хөрөнгө санхүүгийн шийдэх хэрэгтэй байна. Үрийн материал нь бол дөнгөж бас төстэй үеэр үйлдвэрлэж байна. А энийг их мөн адилхан үрийн аж ахуйн тогтолцоо маш сайн одоо хөгжүүлэх юм шаардлага байна. Манай улс газар тариалан хөдөө аж ахуйн салбарын мэрэгжлийнхээ 30 орчим хувийг л бэлтгэж чадж байна. Иймээс ихтэй сургуулиуд хөтөлбөрийн шинжилэл хийж хөгжлийн бодлогыг боддоор хэрэгжүүлэх мэрэгжлтнүүдийг бэлтгэх шаардлага бий болжээ. 39 орчим мянган инженер техникийн ажилтнууд хэрэгтэй гэсэн ийм судалгаа гарч байгаа. Өнөөдөр Монгол улсад нэг 20 мянга орчим инженер техникийн ажилтнууд сурж байгаа. Одоо бүх салбарын хүмүүс. Тэгэхээр бид нар дахиад нэг 19 мянган хүнийг сурах зайлшгүй шаардлагатай. За, цаашид хүнсний аюулгүй байдлыг хангахын тулд шин санаа, шилдэг шийдэл бүхий инновацийг хөдөө аж ахуйн салбарт нэвтрүүлэхэд бүх талын дэмжлэг үзүүлэх юм байна.